За, сайн манайхаа өнөөдөр хэдүүлээ манай ээжийн Эвүү хотоос авчирсан Labubu Cry Baby-нүүдийг задлах болно. За, ингээд ийм Big Energy гээд ийм 6 ширхэгтэй аймар их Labubu. Энэ бүр аймар том юм билээ. Бүр бодсоноос том. За, энэ болохоор Cry Baby байна. Энэ Cry Baby. Аймар гоё. Энэ 6 ширхэгтэй шүү, 6 ширхэгтэй. За, хэдүүлээ өнөөдөр эднээсийг задлах болно. За, ингээд өдөрлөө дөрвийг задлая тий. За, шууд эндээс ингээд зөв сонгороо шууд авчи. За, энийг аваад энийг авчи. Шууд хэдүүлээ лабубу задлнаа. Энэ уначих гээд. За. За, задлаа. А би юу авахыг хэлээгүй юм биш. За, би болохоор энэ love, тэгээд энэ ингээд thirsty, тэгээд энэ purple secret-ийг авмаар байна. За, дотор нь цааш наалгүй гэхдээ. <gasps> Миний хүсэж байсан love гараад ирлээ. Вау, энэ үнэхээр хөөрхөн юм байна. Надад байдаг л даа. Гэхдээ энэ хамаагүй хөөрхөн юм байна. Йоо, энэ хөөрхөн юм байна. За, гараач их руугаа. Одоо хэдүүлээ Cry Baby задлаа. Шууд ингээд за, би болохоор штэ энэ ягаан тэ цэнхэр энэ бор тэ энэ ногооныг авъя. За. Oh my God. За. Оо, Докю гараад ирлээ. Докю. Аймар хөөрхөн. Энэ айгүй идэвхтэй юм байна. Биш ээ, эгдүүтэй юм байна. Хөөрхөн. Айгүй бондроо том толгойтой. Аа, энэ дээр QR кодтой юм байна. За. За. Одоо лабаба задлаа. Ямар лабуба задлах вэ? За, энийг авчий да. За. Ногоон гараад ирлээ. Вау, ногоон. Ингэт яасан зэвүүн царайтай юм те.